Constitution podcast-ийн episode 3 эхэлж байна. За тэгээд энэ удагийн episode-оор болохоор энэ хүслэн би тэгээд лав жараал бит хоёр үнцүүлийн 43 дугаар зүйлийн 1 2-т орсон нэмэлт өөрчлөлтийн талаар ярилцах болно. За ингээд 2019 оны 11 сарын 14-ний өдөр нэмэлт өөрчлөлт орсон үнцүүлийн 43 дугаар зүйлийн 1 2-ын талаар яг ямар өөрчлөлт орсон, юу болсон талаар лав жараал тэний хэлнэ үү гэд хүсэж байна. За баярлалаа. Тэгэхээр энэ үнцүүлийн одоо өгчин төгөлдөр байгаа үнцөлийн 43.1.2 гэдэг заалтууд бол өмнө нь бол 1992 оны арчилсан үнцөлээс хойд бол 43.1.2.3.4 гэсэн заалтууд байсан. За энэ нь болохоор яг юг зөвчилж ирсэн бэ гэх юм бол засгийн газрын одоо бүрийн хэрхэн дуусгар болох вэ гэдэг ийм зөвчилтийг байгуулсан. Тэгээд 1992 оны үнцөлийн хойд тусгагдсанаар бол 43.1.2.3.4 буюу одоо ингээд засгийн газар ерөнхийлөгчийн санал болгосноор улсын хурлыг цуулна. Аль эсвэл бол засгийн газрын хүсэлтээр улсын хурл засгийн газрыг одоо огцруулах. Тэгээд дээрэс нь бол засгийн газрын кабинетийн тал болон түүнээс илүү гүшүүд нь одоо огцорсон тохиолдолд бол засгийн газар кабинетаараа ингээд огцордог юм зохицуулт бол байсан. За энд 2019 оны үндсэн нэмэлт өөрчлөлтөөр үнийг яаж өөрчилсөн бэ гэх юм бол улсын хурлын гишүүдийн 4-1-ээс доош хүн ерөнхий сайдыг хөцүүлэх саналыг аль бий сур тавьбал улсын хурл одоо 3 хоногийн дараа хэлцэж эхлээд 10 хоногийн дотор ингэж шийдвэрлэх. За ингээд шийдвэрлэх буюу одоо итгэл үзүүлэх үгүй юу гэдэг ингэж шийдвэрлэнэ. За итгэл үзүүлэхгүй гэж үзсэн тохиолдолд бол уг үзүүлэхгүй буюу нийт гишүүдийн олонх нь одоо итгэл үзүүлэхгүй гэдэг санал өгсөн бол ерөнхий сайдыг огцруулах тухай байгаа юм. За ингээд ерөнхий сайдыг огцруулсан тохиолдолд бол 30 хоногийн дотор бол шинэ ерөнхий сайдыг томилно гэдэг зөвлөлт бас орж өгсөн. За ингээд ерөнхий сайд огцруулснаар яах вэ гэхээр мэдээж засгийн газар бол бүхлээрээ огцорч байгаа. Ийм зөвлөлт байна. За. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ саяны нэмэлт өөрчлөлт ийм байдлаар өөрчлөгдөв гэж хэлээ. Яг энэ нэмэлт өөрчлөлтөд орох тийм хэрэгцээ шаардлага нь яг юу байсан бэ? За байна. Тийм ээ. Хэрэгцээ шаардлагаа өгөх юм бол энийг бол мэдээж маш олон эрдэмтэд Монголын болон дотоодын эрдэмтэд хүртэл энэ талаар судалсан байна. За энэ судалгааны талаар авч үзэх юм бол манай засгийн газрын өөрөө огцорч байгаа шалтгаанууд юу байв нэ? За тэгээ насжилт хэр байв нэ? За ерөнхийдөө бол нэг судалгаар 2.2 жилийн нэг засгийн газар бол настай ингэж яваад байгаа. За энэний шалтгаан үр дагавар нь юу байв гэхээр засгийн газар өөрөө 2 жилийн хугацаатай ажиллаж байгаа гэх юм бол засгийн газар маань өөрөө улсын хурлаас байгуулагдаад тэгээд нэг бодлого буюу тэр ялсан намын мөрийн хөтөлбөрийг биелүүлэх ийм зорилгыг дараагийн 4 жилдээ тавиад ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхдээ энэ зорилгоо биелүүлэхгүй байжгаа дараагийн засгийн газар ингээд солигдоод яваад байна гэхээр манай төр өөрөө докторгүй болж. За докторгүй болж байгаа гэхээр засгийн газар өөрөө яамдууд болон агентлагуудаараа ажиллах хийж чадах энэ улс орны төрийн үйл ажил. Утаа, зам, за тэгээд тээр төмөр зам хөрсний бохирдлыг гэдэг юм. Одоо ингээд дийлэнх ингээд чухал чухал асуудлуудыг манай засгийн газар ингээд авч хэрэгжүүлж ажилладаг. Гэтэл нөгөө урт хугацааны бодлого зорилт ингээд тавиад ажиллажсэн засгийн газар маань одоо ингээд айгүй олон шалтгаан буюу одоо 92 оны үндсүүлийн 43.1.2.3.4 гэдэг ингээд энэ заалтуудаар олон байдлаар ингээд бүр ихэнх тосгор болж байгаа нь өөрөө энэ засгийн газар доктортой ажиллах боломжийг одоо хязгаарлаж байна. За эндээс ийм учраас ерөнхийдөө бол ерөнхийлөгч өөрөө санал тавьж одоо засгийн газрыг огцруул. Нөгөө талаас засгийн газрын нийт гишүүдийн талаас бол өөрөө хувь нь огцорсон гэдэг энэ шалтгаануудыг бол хассан байна. За тэгэд ерөнхийдөө яг энэ зүйл залтын хувьд миний бас нэг судалж үзснээр нэг юу юм бэлээ. Улс төрийн хувьд ерөнхийсэд засгийн газар огцрох тэгмэд хувь зүйн хувьд огцрох гэж нэг хоёр юм байх шиг байна. Тэгэхээр улс төрийн хувьд огцрох шалтгаан нь юу байдаг вэ гэхээр ерөнхийлөгчийн тэр нөгөө нөлөөллөөр улсын хуулийн нөлөөллөөр тэгээд өөрөө огцрох гэсэн нэг юм 3 хэлбэртэй байгаа. Тэгэхээр хуульцан хувьд огцрох нь болохоор ерөнхийдөө яаж огцрох вэ гэхээр ерөнхий сайд огцруулна. Хоёр тон болохоор нөгөө нэг засгийн газрын гишүүдийн тийм анхс нь өөрөөсөө ингээд огцрох хүсэл өгснөөр гэдэг ийм агуулгатай байна гэж утсан. Тэгэд ерөнхийдөө энэ саний ярьсан зүйлээс харахад одоо энэ шин нэмэлт өөрчлөлт ороод ирэхлээр яг энэ ач холбогдол нь яг юунтэй байгаа вэ?
яг энэ залтын ач холбогдлоо гэж. За тэгээд тэрнээс өмнө бол яг өмнөх одоо сэдвтэй холбогдуулаад ерөнхийдөө улсын хурал ерөнхий сайд төгсрөл одоо энэ засгийн газар бүрийн бүлтгэнд огцсон гэдэг энэ 43-ийн 2 дахь залтыг бол гүцээгээд ярчих гэж бодлоо. За энэ ерөнхий сайд өөрөө огцрох буюу энэ кабинетийн тэргүүн тийм ээ. Огцорчхоор засгийн газар бүлтгүүнээр буюу бүх одоо гишүүд нь ингээд огцорчдаг юм ихсэн улсын бол жишээ судалгаа байгаа юм л да. Дүн жишээ нь Герман, Испан, Солонгос гэдэг юм. За ингээд Япон, Эстон гэдэг улсууд байна. За энэ одоо жишээг бас дагаж ерөнхийдөө засгийн ерөнхий сайд төгсрүүл засгийн газар бүлтгүүнээр өгч байгаа. За цөрөөний тавьсан асуултын бас гол ач холбогдлыг бол би жишээ нь хувьдаа юу гэж харж байгаа вэ гэх юм бол хамгийн одоо надад бас их чухал санагддаг нь санагдж байгаа. Бас их сайн зохицуулт болж өгс чадсан гэж үзэж байгаа нь улсын хурлын тогтоол одоо батлсан тооцоод одоо улсын хурлын гишүүд маань ихтгэл үзүүлэхгүй байдлаар бүлтгүүнээр огцоочлаа. Тэгээ одоо яах вэ? Гэхдээ шин засгийн газрыг л одоо гишүүдийг томилох шин ерөнхий сайдыг томилох асуудал үүснэ. А тэрийг яаж хийх вэ гэдэг энэ процессыг бас өнцөөл та тусгаж өгсөн байна. Энэ бол 30 хоногийн дотор заавал ерөнхий сайдыг томилох хэрэгтэй. За томилж чадахгүй бол юу болох вэ гэхээр одоо энэ үндсэн хуулийн 22 дугаар зүйлийн 3-д буюу томилж чадаагүй хоорондоо хилцээд маргалдаад энэ тэрийг ерөнхий сайдлага энийг ерөнхий сайдлага гэдэг 30 хоног өнгөрслөө гэдэг ерөнхий сайд улсын хуулийг тарах шийдвэр гаргана. Ийм одоо хууль зүйн зохицуултыг хийж өгсөн ба. Тэгэхээр шинэ ерөнхий сайд одоо хуучин ерөнхий сайд гарлаа гэж бодоход дараагийн ерөнхий сайд одоо албан үүргийг хэрэгжүүлэх энэ үйл ажиллагааг нь тасралтгүй явуулах. Энэ үйл ажиллагаа л явж байгаа. Төрийн бодлого өөрө тасралтгүй байх хэрэгтэй. Нэг ерөнхий сайд огцоод кабинет руу огцлоо. Засгийн газар агентлагаараа тэр үед ажиллаа хийхгүй ингээд хэдэн сар байж болохгүй. Тэгэхээр энэ одоо эрсдлийг л хааж өгсөн нь бол маш оновчтой сайн зохицуулт болж байгаа маа. Одоо энэ 43-ийн 1. За өмнөх бол үндслийг л хэлсэн шүү дээ. Тэ нөгөө маш олон огцруулах санал одоо олон субъектэс гаргаад ахаар одоо олон янзын байдлаар болоод ахаар одоо манай энэ юунууд байна л да энэ судалгаагаар бол одоо огцорсон тоонуу тий их сайхан элбэг дорж наран цэцэл дамар жаргал элбэг дорж инх бол баяр гэдэг ингээд засгийн газар бол ингээд маш бол 11 засгийн газар огцорсон юм шиг. А гэтэл Герман улсад бол бүр түүхэнд 1945 оноос хойш баг арчсан буюу барон Германаар аваад үүсгэн бол одоо л нэгдсэн. Ганцхан л засгийн газар бүрийнхээ хугацаа дуусахаас өмнө байдлаар ингээд огцорсон. Огцолсон ихтгэл хүлээлгээгүй байдлаар огцолж байгаа. Бусад нь бол дандаа бүрийнхээ хугацаа дуусаад одоо энэ засгийн газар бол одоо ингээд бүрийнхээ дуусгаруулж байгаа хэрэг. Тэгэхээр ийм л ялгаа. За энэ төлбөртөө нэг бас нэг би нэг тийм судалгаа харахад ерөөдө юу юм бэ? 1992 оноос хойш яг нөгөө засгийн газрын дундаж наслтыг харахаар нэг жил 7 сарын настай. Тэнгүүтээ 2000 оноос хойш болохоор 2 жил 4 сарын юм настай байгаад. Тэнгүүт ингээд яг засгийн газрын яг одоо ингээд ирсэн одоо хүртэл ингээд байгаа засгийн газрыг харахаар бүр ерхийн хугацааг дуусгасан 2 хон засгийн газар байдаг Монгол улсад. Тийм учраас яг энэ дээр яг тэр нүуний болохгүй асуудлыг шийдвэрлэх зорилготой тийм зохицуулт байна гэж харж байгаа нь ерөнхийдөө зөв гэж үзэж байна тий. Наач холбоот нь гол нь энэ дээр л байна. Тийм. А хууль зүйн утгаар бол тийм. Гэхдээ улс төрийн утгаар бол бас эргэлзээтэй гэж би бас хэлэх гээд байна. За жишээ нь бол хамгийн сүүлийн үйл явдлыг эвентиг дуртахад бол үйл явдлыг дуртахад бол ерөнхий сайд одоо бол ерөнхийлөгч хөрөлсөх ерөнхийлөгч бол ерөнхий сайдын үр гүцтгэж авах үедээ ковидын үед нөхцөл байдлаар тарчагсаал болсон. Тэр бол дийлэнх одоо улс төр судлаач нарын хэлж байгаагаар бол улс төрийн одоо шийдвэр байсан байна. Тэр огцрох нь бол тийм. А мэдээж тухай үед үндсүүлийн одоо 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн заалт бол хэрэгжээд хүчин төгөлдөр үйлчилж байсан. А гэтэл бол улсын хурлын 4-1-ийн дэж гишүүд нь бол улсын хурлд итгэл хүлээлгэхгүй юу гэдэг санал гаргаад тэг хүлээлгээгүй улс тэгээ засгийн газрын кабинетаар огцорчсон. Ийм тохиолдол бол бас яг ковидын үед бол хэр оновчтой байсан бэ үгүй юу гэдэг дээр бол асуултын тэмдэг байгаа. Тэгэхээр яг энэ засгийн газар огцрох одоо бүрэлдэхүүнээр огцрох энэ асуудал бол дан ганц хууль зүйн гэхээс илүүтэй улс төрийн энэ лобби гэдэг юм уу тэр зүйлс нь илүүтэй давамгаалж байна удаа л гэсэн юм зүйлийг харж байгаа.
За тэгээд ерөнхийдөө манай подкаст одоо энэ өндөрлөлт өгч байна. Тэгээд яг сүүлийн 30 секундэд яг та энэ 33-1 коридор зүйлтэй холбоотой нэмч хэлээгүй зүйл байна уу? Тэрнийг ярина гэж. За ерөнхийдөө бол яг энэ үндсэн хуулийн 43.1.2 мэдээж энэ үндсэн хуулийн 2019 оны нэмэлт өөрчлөлт бол бүх талын оролцоог хангаж ерөнхийлөгч одоо намууд гишүүд судлаачид иргэний нийгмийн байгууллага төлөөллөлүүд гэдэг. Тэгэд ийм олон төрлийн санаачлагыг аваад судалгаа шинжилгээнд олон жил дөрвөн парламентаар дамжигдаад яригдсан учраас энэ нэмэлт өөрчлөлтүүдийн ихэнх нь дийлэнх нь бол миний хувьд бол их сайн оновчтой зөв болсон гэж үзэж байгаа. Энэ дотор бол 43.1.2 бол тэр зөвцөлтүүдийн нэг нь бол ялцчихсан мөн л гэсэн. Ийм одоо зүйлийг хэлээд тэгээд одоо энэ подкастыг дуусгая тийм ээ. За ингээд. За баярлалаа.